За, өнөөдрөөс эхлээд шинэ хүн болно гэдэг зорилготойгоор усанд орох. Шинэ хүн болохын тулд хамгийн ихэнд хийх ёстой юм ер нь бол усанд орох тийм үстэй. Тэгэл эхлээ усандаа орчоод тэгээ гараад ирэх заяа. За. Усандаа орчихлоо. Шинэ хүн болж байгаа өнөөдрөөс бүгдээрээ сонссон баг. Тэгэхээр шинэ хүн нэгт усандаа орох ёстой. Хоёрт хэрвээ аваарцсан ёстой аяга ойл аяга угаах ёстой. Тийм ээ. Тэгэхээр бүгдээрээ аяга угаацгаа. Би үсээ ер нь бол хатаагчаар хатааж бол үзэж байгаагүй. Би ямар хатаагчаар явах вэ? Үсээ ямар янзл манцалдаг биш. Зүгээр ингээл байгаагаар ингээл байждаг шин. Миний ус бол хойдлын үсмэс жоохон декс шиг биш байна уу? За нэргээ айлаа сайных. Жоохон секси ч юм уу? За, шинэ хүн аяга угаах ёстой. Ага угаахаас өмнө сахлынхаа машиныг цэнэглэх хэрэгтэй байна. Тэг болохоор эхлээд сахлынхаа машиныг цэнэглэж ирээ. Гэрэлтүүлэх сайн байгаа сте, сайн харагдаж байгаа сте. За би хэрвээ аяга амжилттай угаачих юм бол та нарт бүжгэлж үзүүл шүү. За тэгэхээр би одоо юуны аяга угааж байгаа вэ гэвэл шүү дээ. Ер нь бол уудсан үннээ хэлий. Гэртээ хоол хийж иддэггүй болохоор нэг удаа хэрэглэхээр ер нь бол ингэ байж дээ. Амар үнэхээр өнөр орох юм гэж боддог болохоор тэр хөл мдаг байгаа гэсэн үг. За аяга угаацхдаа юу ярих вэ? X-ийн талаар хэлж өгөө даа. Аль шинэ танилцсан үнийхэн талаар хэлж өгөө. Би нэрээ шинэ үнтэй танилцсан байхгүй юу? Манай ажил дээр аягүй их орж ирдэг. Манай яг хажуудлын тэгэхэр чи. Манай хэрвээ тэр хажуудлын байранд амьдардаг хүмүүс үзэх юм бол мэдчих юм шүү дээ. Ах дүүл ярих байж. Би ярих болж тэгэл лом шүү. Тэгэл л мэдэхгүй шүү дээ. Тийм ээ. Йоо усны ясаар бицүүлгэж. Яа ганцаараа амьдэрт юм биш. Ханаас ийм их аяг гарч ирээд идэм бол тэгтээ. Яг гомцлог гэж заад ч юм уу гэрхэн мэдээ хурдан яваад байсан санагдаад байна. Хүмүүслэг хийж үзэж байгаа гэдэг. Найзтайгаа яриад гэрээ. За sorry ээж залгаад ээжтэйгээ ярих та нар өстой шүү. За ээж ч юу ч ер нь гэрийнхэн чинь та нарыг асраа хамгаалдаг хүмүүс чинь ямар нэгэн байдлаар залгуул утсын сайн авч байгаарай гэж би хэлэх гэсэн. За болоо аяга угаачлаа. Ээжтэй ярьж байхдаа үлдсэн аяга угаачглаа. Нэг ус уугаадах. Ус уучаад ардаас нь за одоо нүүр гараагүй. Би нүрээ сайн угаадаг бол байсан заяа. Тэгтээ нэг тийм угаахгүй байсан чинь нэг тийм улам цэвэрхэн болоод байгаа юм шиг мэдрэмж мэддэг хүн байна уу? Тийм мэдрэмж төрөөд болдоггүй. Тэгэхээр хэсэг угаахаа болсон чинь цэвэрхэн л байгаад байна. Тэгтээ угаая. За нүр угаалтын хамгийн ихний юунаас эхэлдэг вэ гэвэл нүрээ эхлээд бас мэдэхгүй ч юм уу. Тасан цэвэрлэгчээр би уг нь цэвэрлдэг байсан. Тэгсэн чинь тасан цэвэрлэгчээр цэвэрлсэн чинь нүүрэн дээр улам юм гараад болдоггүй. Тэгээ би найздаа хэлсэн чинь тасан цэвэрлэгчний чинь нэг юм таарахгүй байна гэд юу гэдгийг мартчихад. Ямар ч нэг юм таарахгүй байна гэд тэгээд хэрэглэхэ болцсон байд юм гэж. Red Blemish Dr. G гэдэг брендийн cleansing soap, cleansing face wash юм уу? Одоо надаас ганц авах юм миний царай л. Царайгаа гэлс аврахгүй бол одоо юу ч боллоо шүү хүмүүсээ. Би Солонгост дөнгөж анх ирчээд баг 20 ил хайжсэн байхгүй юу? Өнөр энэ тушааныг авчиглаад хэлчих би аудишид орох гээд тэгээ 20 ил хаяад активж яваад дуулаад бүжиглээд хэсэг явсан. Тэгсэн чинь хүрсэн амжилт байхгүй. Хүрсэн амжилт байхгүйгээс гадна активж явах айгүй үнэтэй. Тэгээ мөнгө нь авахгүй. Тэгээ явж чадаагүй шүү дээ. Тэгэл тэрний ард бол буцаад таргалцсан. Тэгээ буцаад таргалахдаа зүгээр таргалахгүй бүр нэг таргалсан чинь амар таргалаад. Тэгэл одоо тэр зэгтэй л байна да. За нүрээ угаачлаа. Нүрээ та нар үргэлж салбитгэр арчиж байгаарай за. Эсвэл алчуураа тогтмол угаадаг хүмүүс алчуураараа. Тэгээ нэг арчиныз би л нөгөө буудлын брэнд гэдэг да Nard Clean гэдэг нэг face towel. Энэ нүгээр нүрээ арчдаг. Одоо бүгдээрээ нүрээ хэл татааж байгаа сахлаа авцгаая.
Талент орчод ир. За эмэгтэй хүмүүсийн хувьд бол мэдэхгүй байна. Гэхдээ миний сахал бол яг аав дээр яаж гардаг шиг минийх ус тэгж гардаг. Манай аав бас яг ингээд сахална гардаг. Ингээд. Тэрэн шиг минийх ус тэгж гардаг. За дараагийнх нь би эндээс анх амар ихийг төрөхтэй байсан чинь ерөөсөө айгу жоохныг төрөхтэй юм шиг үлээ. Бичлэгнүүдээс үтсэн чинь. За энэ юу вэ гэхээр тоник. Брэндийнх нэр нь 1025 юм болов гэж бодлоо. Гэхдээ харуул бүгдээрээ яг ийм зурагтай ийм тоник шүү за. За тоник хатаацгаая. Тоник хатчихээн. За тоникийн артаас серум төрхөх ёстой. Серум үйлчлэгээнүүдээс болоод бүгдээр ер нь бол өөрсдөө тийм ээ. Ярьсан би эхлээ Brink Green-ий энийг төрхдөг бол байсан. Тэгсэн чинь яг энэний үйлчлэгийг хаагаад үзсэн чинь яг хямар надтай тохирч нэглээд байгаа байхгүй. Тэнгуут артаас нь энийг авсан. Ингээд цаашаа гэрэлтээд байдаг болохоор гоо сайхны ютуберүүд ингэж харуулд юм шүү. Вау. Бас нэг өөр серум байсан хайцсан юм мэдэхгүй байна. Тэр нь хайрцагтаа долтийцсан юм шиг байна. За энийг түрхцгээ бүгдээрээ. За одоо бүгдээрээ юу их вэ гэхээр штэ. Юу лээ. Эхлээд нарны тос түрхэхгүй. Орой унтахтаа түрхэх хэвээр шиг байлаа. Гэхдээ миний нарны тос нэг тийм цаанаас үнэртэй байхгүй юу? Яг бүх нарны тос үнэртэй байх л та. Надад нарны тосны үнэр ерөөс таалагддгүй юм. Тийм болохоор зүгээр л хамгаалалт ч гэх юм уу юу ч гэх нэг ийм хүү тосцол түрхэж унтдаг. Нээж үзэл баярлах бах та. Ашгүй нүрээ угааж ингэж. Та нар тэгтээ Самс натгсан хайдаг. дараагийн хийх юм маань юу вэ гэхээр дараагийн хийх юм маань юу вэ гэхээр дараагийн хийх юм маань яа нүрэн дээр авир хүстэй болчихлоо. Би энэ хажуу талаасаа гайгүй царайлаг юм шиг харагдаад байдаг шүү дээ. Тийм аа. За ер нь гайгүй. Чампи. За дараагийн их юм маань юу вэ гэхээр алимны цуу уцгаана. Алимны цуу хүний бид орох ёстой ёсхойг мэдэхгүй битгий надаас суу та нар уухгүй байж болно. Би тэгтээ ууж байгаа. Тэгтээ ойрдос уухгүй мартцсан байна. Тэгтээ одоо дахиж ууж эхлэх хэрэгтэй байна. One look in whiplash. So better move fast. 이나들을 못해. This one's for the boys with the boom system. Top down and see with the cool system. When you come up in the clubs, to be blazing up. Got stacks on deck, go to saving up. In the air, to real, you're not gonna do. Hip hop buzz and I got the rock, gonna build. The gold, it's up, you might tell go. You're always in the air, but I never fly coach. За. Юм уух гээд аяг хайсан чи аяг байдгүй шүү. Тэгэл хаа бүгдээрээ сургуулиас өгчсэн аяганд бүгдээрээ ууцгаая. Гэхдээ сургуулиас өгчсэн аяганд дотор ааруулаа. Энд гэхдээ хэр удаж байгааг би танилцуулах. Энэ ааруул. Манай ээж 8 сард бутсан бохгүй юу? Одоо чи 1 сар штэ. Манай ээж 8 сард байж байгаа бутсан. Гэхдээ манай ээж ааруул идчихэд ааруул усан дэвтээд шүүсээ нуучаад тэгэд үлдээгээ явсан нин. Энийг гайхамшиг гэхгүй болоо доо. Юу гайхамшиг гэхвдээ тийм ээ монголчуудаа. За бүгдээрээ нэг алга ташчээ. Вуу! Би үсээ ажил дээр сууж ирснээс гэртээ ирээд ингэ хийжсэн хамаагүй ирчүү цайтай хөрх юм шүү. What do you think, guys? Бид албагууд өглөө. 2 албагийг уучих бүгдээрээ. За ер нь бол алимны цуг хэрвээ та нар уухаар шийдсэн бол өөрсдийнхөө хэмжээг сайн хараад ууцгаарай. Одоодныхаа багтаамжийг хараад ууцгаарай. Зөвлөж байна. Би тэгтээ эмч биш шүү хүмүүсээ. Яа өнгө нь арай шар байна ихтүүлсэн юм шүү. Сорууд ажлаас авчирнаа. Энд байхгүй юм шүү. Түрүүс нэг юм идэхгүй бол хөвтгий юм шиг санагдаад. Юугаа хөвтгий өнөөдөр Чингисийн Монгол ирэх хүн ингэж өгөх үү? Хөвтгий дээ. 괜찮아.
Оо ингэж хордон мордоо халавгүй би зүгээр сороолгүй гал суучаа шүдэ угаах хэрэгтэй байхгүй юу? Энд чинь шүдэ чи муухай болгодог гэсэн. Аас. За шүдэ угаацгаая. За одоо юу их вэ гэхээр би 3 хоног жимс иддэг тийм челленж хийж байгаа. Челленжийн бичлэг нөгөөдрөөс бараг ороод эхэлчих واخ гэж бодож байна. Тэгээд тэрэндээ зориулж авсан жимс маань байна. Энийг бүгдээрээ угаагаад энийгээ идээд өнөөдрийг өнгөрөөцгөөе. Дахиад нэг байгаа, энийг болохоор маргааш авч аваад ажил дээр иднэ. Wow, so yummy. Би бол жимс угааж сураагүй үннээ л хэлээ. Жимс угааж идчихэж үзээгүй. Тэглээ гэж үхсэн юм алга. Гэхдээ энд ирснээс хойш угаадаг болсон. Яагаад гэвэл солонгос жимснүүд нь дандаа гадаа байгаад байдаг хгүй юу? За энийг ингэдээд миний өнөөдөр энийг идээд бичлэгээ эдитлээ тэгээд унтнаа. Bye bye.